Me, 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 me. Манай сангийн сайд нилээн дэгсдүүлж бууддаг нөхөр болтой юм аа. Уг нь буудахад учир бий. Байгаа унадаггүй маа гэхэд ядаж банзанд нь гусмаар даа. Бас монголчууд ч нөгөө сүсэг бишрэлтэй, тэгээд нөгөө талигаач болсон өгснийхээ өмнө нэрийн өмнөөс биеийн татварыг авмааргүй байна гэсэн санал энэ сангийн яам талдаа их нэлээн ахмадуудын санал их яриад байгаа учраас хүчингүй болгоё гэсэн юм санал оруулж ирсэн. Энэ татварыг авахгүй гэдэг санал сангийн яам дээр их яриад байгаа юм тий. А бид нарын хувьд бол харин энэ хамтын тэтгэврийн сан чинь бид нарт өгөөжтэй нэг санал олон яриад байгаа. За, эндээс үзвэл хүмүүс сангийн яаман дээр очиод бид нар талийгаачийнхаа тэтгэврийг авмааргүй байна. Болио. Дээрээс нь улс орон хэцүү хүн байна. Татвараа нэмээд өгөөч тий. Татвараа нэмээд өгчихөд дөө. Тэхүү чойж байгаа гуйж байж штэ гэж яриад салахгүй байгаа юм хоо. Нямдарж гишүүний нотолсноор бол Чойжоо Сайдгой бортууны адил бөөгийн эргүүлэгт орчихсон хүн гэсэн. Түүнийгээ баталж хүмүүсийг сүсэг бишрэлээр нь домьёонд хийж байх шиг. Зүгээр ч нэг хүн биш, гишүүн хүн. Жирийн нэг гишүүн ч биш. Давхар дээлтэй сайд гишүүн хүн ингэж байндчгүй банзандчгүй буудахаа болимоор юм. Сүсэг бишрэлтийн хувьд бол монголчууд сүсэг бишрэлтэй. Тийм ч болохоор тосон бөмбийн нуруу хэмээх хайрханаа шүтэж амьдардаг юм. Тийм болохоор та хүмүүсийн сүсэг бишрлийг нь хүндэлж үзээд тосон бөмбийн нуруугаа мөрөөр нь орхичих л доо тэгвэл. Me, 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 me.